Okay, hi guys. Гэхдээ өнөөдөр хэдүүлээ? Юу кимбэ? Юу кимбэ? Юу кимбэ? Би яг одоо зав унаад сайхан амьдрал хэдүүлээ явах гэж байна. Нэг ийм тоглоом байгаа маа. Boat ride into a better life гэж байгаа хөөе. За тоглоомд ороод ирсэн. Йоо, энэ чод яага вэ? What the fuck? Оргин хэдүүлсэн. Сэлүүр байна гэдэг. Яаж ажилтэй? Би нэ маусыг дагд юм байна. Яаж эхлэх хэвээр вэ? Зав төрүүлэх хэвээр юм шиг байна. Энэ 5 хүний зав, 2 хүний зав, 1 хүний зав. За хэдлээ ганцаар явах юм чам. Бид нэгээр явъя. За сэлүүрдэх юм шиг байна. Аа, маусаараа ингэ сэлүүрдэх юм байна. За энэ юу вэ? Power Organ хүчтэй сэлүүр юм шиг байна. Зүгээр ингээл сэлүүрдэх юм. 1 2 1 2 Йоо, лаг лаг. За эхний чекпоинт гэж ах шиг байна. Хүрчнө. Одоо дуу дуугарч байна. Энэ яадаг газар вэ? Би завнаас бууж болох уу? Болж байна, болж байна. Энэ яадаг газар вэ? Энийг яаж авдیں۔ Robux level гэдэг тийм бодвол no. Би яаж юм хойшоороо суучих шиг боллоо. Ирг, ирг, ирг. Амар хөөрхөн контролтай юм байна. Аа, баруу, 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 баруу. Ээ, зүт энэ хашлагнаас давад унцд юм болов? Яа гэм бол. Хойлоо тоглол амар дайжгүй юм шүү те. Нэг нь зүүн дээрээ сэлвэрдэл, нэг нь баруун дээрээ сэлвэрдэл. Өксүр газар байна да. Сэлвэрдэл, сэлвэрдэл. Ээ, what's up? Воо, энэ бүр уус цацаж өгч ийн ой. Чи зөөл яв уу шүү. Ээ, no. Окей, унцтгал юм байна. Оо, залуу минь чи ёо, ямар амар сэлгүрдтэй бэ. Оо, энэ дээшээ гарахад нэрээ үнэхээр амрах юм байна. Бараг намайг дээшээ гаргаад байгаа юм шүү. Урсгал гэж байдгүй юм шиг байна. Нараа зүгээр ингээл дээшээ гарчдээ биш үү? Yes! 2 дахь checkpoint. Boat flipping juice гинэ үү? Эргүүлж харуулна гэж үү? Hold or in the water slow down гинэ. Аа, за за. Аа, ус. Аа, ингээд удаашрах юм байд. Оо, сэлгүрээ ус руу зоогоод удаашрах юм байна шүү дээ, тий? Оо, энэ яадаг зам бэ? За за, дуусчилчи. Оо, аа, госуур шүү дээ. Nice. Йоо, checkpoint. Удаашр гинэ байгаад байгаа юм шүү. Аа, энд ингэ зурх юм байна, тийм ээ. Үнэхдээ яах ч болж шүү дээ. Хөмөрдийн болов эсвэл яг саньих хурдан явчих юм бол. Yes. Оо. Йоо, clutch guys. Ой, удаашрмаар бай, жоо удаашрч. Гэп гинэ, нүх байгаа гинэ. Би тэгээ яах ёстой юм? Би тэгээ яах ёстой юм? Би яах ёстой юм бол тэгээ энэ шээ. Нүх байгаа гэж шин. Аа, удаашрч болохгүй мэн л да. Yes. Ой, энэ хурдцагч байна хөөе. Чи яа тойроод байгаа юм залуу минь? Хурдлаа л да. Yeah. Огун болов. Цас вэ шүү дээ. Yeah, зин чи аюултай хэсэг байна. No. Йоо, за. Уин бүр завнаас унтсан явж гэнэ. Миний завнд тагчих гэдэг юм байна. No! Йоо, так. Oh, nice. За, энэ жинк урууддаг хэсэг байна да. Тэнд гэдэг ачлах байна. Ачлах чи чулуунууд байна. No! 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 Буцаагаараа тэр доош арчлаа. Ингээ явах хэвээр юу? Тин чекпоинт байна да, энийг авчвал гендалаа шүү гайс. Авчиж байгаа юм зүтэй тэгэл. Оо, авцсан уу? Чекпоинтыг авцсан. Оо, би живцэн гайс. Оо, энэ дараа ам тэмцчи. Йоо, арэ гэж гарч ирсэн шин. Йоо, өнгөрсөн гайс, живцэн, живцэн. Энэ юу вэ? Лифт байна уу? Оо, yes. Энэ цаанаас лифт байна, цаанаас лифт байна. Хитэн лифт дамжих хэрэгтэй байж та. За, гараад ирлээ. Юу хөөрхийн те. Энэ бас жолоочин те ур чадвар шаардсан тоглоом байна да гайс. Аа. За. Одоо бүр амар ширүүн урсгалтай хэсэг рүү орсон. За, өөрөө рүү явчих ёо. Унчихгүй шиг л өөрөө рүү явчих. Гарлаа да. За, одоо гайгүй хаа. Баха, энэ юу вэ? Йоо, за, чекпоинт дээр үсэн. Фу, галзуурж ийна гайс ёо. Халимнууд байна. Халимнууд яа дий. Пирана итер юм шүү. Оо, за. Йоо, энэ бүр амар Robux живждэг үсттэй. Жиж. Энэ гай зүгээр усан дээр алхаж идэг үсттэй. Нэг шүү, надад заагаад өччих. Йоо, энэ бүр арай арай. Энэ саяг аа шүү дээ. Йоо, за. Энэ юу вэ? Огцон мөргөлтөн юм уу? Яаж байгаа юм бол тойрж гар гэж амх та. Тийм л юм байна л та. No, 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 no. Жохон зогсоч. Аа, одоо ингэ зөөлхөн зөөлхөн. Yes, checkpoint. За, энэ юу вэ? Түнэл байна. Аа, ёо, за, за. Энэгээр амар хурдан явах юм байна. Тэгэхгүй бол энийг дахгүй хаа. Гэс, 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 гэс. Энэ бол балай уу юу вэ? Явж гээ нөө.
яваалгах шиг байна да, яваалгах шиг байна. Яа, гарсан ёо, за одоо энэ шиг шууд санах шиг. За сүүлийнх гайс. Ёо, за. Дахиад нэг байна. Сүүлийнх бишсэн байна. Энэ бүр хэр урт юм бэ? Ёо, за энэ хамгийн урт нь юм байна. Одоо явсан. Анч бас сэлүрднийхээ хурдыг нь бас тааруулах юм байна. Ёо, миний баг би хамт чангараад байдаг гэсэн. Бараг би өөрөө хамт хилээд байгаа юм дөө. Дайш одоо зүгээр зогсчих хэвээр. Тийм ээ, тий? Энэ бүр амар өндөр лифт байна тхөө. Ее! Аа зөв тийм хашлага байна. Одоо унж болохгүй ш. Одоо сэлүрээрээ ингэ барих юм шүү. Тийм ээ, тий? Барих юм байна, барих юм байна. Оо, энийгээ даваа явуучих болох юм байна хөө. Ёо! Энэ бүр амар давалгаа. Урсгал байна. Урсгал байна. Ёо! Мэс. Хүсн дээр үрдэрлээ. Илүү чекпоинт байна уу? Чекпоинт алах тий. Ноо, ноо, ноо. Мус юм уу, ус юм уу, ямар сони, усл юм шиг байна л да. Бэри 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 бэри. Ямар эвгүй газар вэ? Амар нарийнхан. Юу хийгээд байна? Ноо, инше битэв. За илүү инше урсчих. Жоох удаа, хурдан асаад, хурдан асаад, хурдан асаад. Ноо. Ёо, хуу, what the fuck? Оо, за түнэл байна. Түнэл гэх юм юу гэх юм? Голсуур гэх юм уу? Ёо, толгой эргэж төө. Энэ яад газар юм бол? Оо, ёо, ёо, энэ чи болохгүй газар юм шүү. Бодис модис асгаад шүү. Янзан бүрийн бодтой л оролцож болдго юм шүү гайс. За, чекпоинт. Ёо, ски маунтэн аваард гинэ. За, авраг загасны уралдаан гинэ үү? Shark race. Яна, миний хөөс авраг загас сөөх юм байна. Яг тэгж тэгсэн шүү, яг тэгц. Эргэж битээр. Оо, ямар гайтай хүн бэ чи? Би загасыг гүцэх юм уу те? Тэгэд бүр алзуу. Яваад үг, яваад үг. Ин ё ямар гэ чи том амтай юм бэ миний өгшөө уу яваа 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 би чадна чадна өөртөө өтг битгий аа бүү зогс ханс юу ч ирвэж ярд нэр гайс би нэр үнэхээр хамт хөдөлж гинэ ноо за битгий тэнэгтэй штэ ингээд хөмөрөх юм уу чи за за хөмөрсөн ч гэсэн хамаагүй уу ноо a few moments later Yes! Одоо би чамаас зүгтнэ гэдэг байгаа юм чи. Power roar! Одоо чими барахгүй шүү. Өөрөө, өөрөө, өөрөө. Аа, одоо бол гүцэхдэггүй мэнэ үгээс. Yeah! Одоо гүцчихвэ. Энэ зүгээр л турбо гэж штэ. Ма, ёо, эм, уу! Round 2. Fight! Амар зайг авсныхаа дараа энийг хайх юм байна. Бүтээр ирэхгүй ээ, миний өгшөө, бүтээр ирэхгүй яа. Одоо одоо өмөрөө шүү. Өгс чангарч байна гайс. Яаж өмөр юм бэ? А энэ талаа цэлүү. Зүв. Ингийн сэлүрээрээ. Ээ. Окоо. Ээ, зүв. Одоо. Баггүй ирсэн юм шиг байна гайс. Юу фаст вэ? Айл power or өөртөө ихтэй. Чи унахгүй залуу минь чи чадна. Oh my god. Oh my god. Oh my god. No. Yo no. What the fuck? That's it. Ногач яг хойно энэ да. За та тайван цаа чи хаач вэ сэрх болоогүй нэг ашиглач. Бэрэв бэн юу орцо. Орчлоо гайс орчлоо. Маа. Йоо ингээс тоха. Йоо дууссан уу? Дууссан уу? Дууссан. Let's go. Тупи континьюд гинэ. Йоо. Nice game. За гайс тэгээд нэг иймэрхүү тоглоом байлаа. Нэг юм бодогдлоо гайс. Нэг хэдэн жилийн дараа ч юм уу те. Яг ийм зэ унж үзнэ. Ойрхол байгаасаа. Үнэхээр л унмаар санагдлаа. За за за. Тэгээд бичлэг таалагдсан бол лайк дараагаараа. Бай.